Гэтээ цэвэрлээд гарч ирлээ. Тэгээд үнэхээр энэ давстай цэвэрлэгээ бол бурхны бэлэг. Жохон ойрд энэ нүүрэн дээр энэ жижиг сажиг юмнууд их гарч байна. Энэ бол зураг авалт их хийж, бичлэг контент өдрө хийгээд тэр өдрөө мэдээж нөгөө нэг хоол идэхгүй хурдан энерги авах нөгөө моно сахар гэж би та бүхэнд ярьдаг шоколад, сахартай юм бүтээгдэхүүнүүд хэрэглээд ер нь шоколад нь аюу тууштай. Тэгээ тэрнээс олоод нүүрэн дээр жоохон юм гараад байна. Тэгээ өнөөдөр бас давстай цэвэрлэгээ хийсэн. Тэгээ сайн нойл орцтой хуу цэвэрлэгтлээ бүр ингэж дотор онгоол. За юу ч гэсэн сайнлан асааж. Жоохон энерги цэвэрлээтээ. Ер нь сүүлийн үед яагаад ч юм лаан аюу тууртай болоод байгаа. Гэшт. Ялангуяа юм жоох хөвгттэй болохоор начин олон нийтийн ажил хийдэг хүнд бол лама сайхан асаа сүм ууж өөрийгөө цэвэрлж яахгүй болохгүй. За өнөөдөр бол давстай цэвэрлэгээ хийх өдөр. Өнөөдөр бол бямб гараг. За ингээд зарим хүмүүс ажлын өдөр давстай цэвэрлэгээ гэж хэцүү байна гэж бас гомдлоо. Гэхдээ үнэндээ бол энэ давстай цэвэрлэгээ 3 удаа л нойл ордог. Ууснаас хойш цагийн дотор ингээд 3 удаагийн цэвэрлэгээ маань явагдаа. Тэгээ дахиж бол цэвэрлэгдэтгүү. За би сая бол ингээд 1.5-аас ойрд барахгүй байх. Дандаа нөгөө 500-аар уусаар байгаа. Тэгээ өнөөдөр бол сайхан цэвэрлэгдлээ. За одоо энэ юм хумаа цэцэлчээд өнөөдөр амралтын өдөр. Маш олон зүйлийг бол төлөвлөсөн байгаа. За тэрнээсээ өмнө эхлээд энэ лайв челленж хаан зураг авалтыг хийгээд дуусчихъя гэж л бодож байна. За өнөөдөр хамгийн нэгдүгээр нохоогоо усанд оруулна. За манайх бол өнхрүүш гэдэг нэг юм хөрхөн жижигхэн нохоотой. За дээрээс нь та бүхэнд амлсын асаар хөөм тавар хийнэ. За би одоо ингээд давстай цэвэрлэгээ хийсэн өдрөөл өнөөдөр ерөөсөө шоколад идэхгүй элэг цус өтгөрүүлсэн одоо биеийг ингээд бохирдуулах зүйл бол хэрэглэхгүй илүү алим услаг эслэг. За тэгээд аль болох мах оролцохгүйгээр хөнгөө хааллахыг бол хичээ. За тэгээд юу ч гэсэн өглөөнийхөө халуун сайхан детокс цай найруулаад дуугаат. Маргааш үнсээ цогцолно. Маргааш бясалгалтай. Тэгээ бясалгалтай өдрөө сайхан хүнсээ цогцолж нэгэнтээ гадагшаа гадуур явсны хүнсээ цогцолно. За өнөөдөр бол миний хувьд дан гэр орныхаа ажлыг хийсээр байгаа таарна. Гэрээ цэвэрлэн, нохоогоо усанд оруулна. За та нар хөөм тавар хийжээ дараа нь гэрээ цэвэрлэх гэж бодчихъя. Тэгвгүй гэрээ цэвэрлжээд амир гэрээ танилцуулахаар жоохон хувц штэ тий. Яаж чадсан нэлэх хүүхдтэй айл цэвэрхэн байх бол боломжгүй. За өнөөдөр энэ хоёр альмаа бол хинт ч өөхгүйгээр өөрөө нандиглан идэх болно. Муу юм байна уу? Би одоо өнхрөөш усан дээр л амар удаччихжээ. Хамаа би дүүшинд аруул гэсэн чинь чи өөрөө цухтаа таа айдлээ. Тэр ч үстэй ийм л юм багчаа шүү дээ. Энэ одоо халуун нээшээ. Энэ тасгуурыг хэрэглэхгүй юм болохоор нохоо авсан юм. Охоо, маяглаад ичи. Ямар нохоо дээр Instagram дээр усан давхад амар туштай харагдаад ирлээ. Буруу ухаа ташгүй юм. Яг энэ юу бичээд хэрэг байна уу хүмүүс харах. Нохоонд хайртай хүмүүс сэтгэл нь өгдөггүй. Энэ ямар нохоо ярагчин явна гэж шүү. Чи хөөстэй баан цохны шүү. Чакуудын сон. На бараа л анаа. Нохоо усан оруулдаг газар бэ. Тэрэнд хүч гисэн. Хамгийн их гол нь өнхрөөшийн цээжин аймаг шээс болоод идэх хөө. Нөө шээхтэй ингэ цээж руу аймаг шээгээд идэв. За, маш сайн нохоо. За чи ийм мундаг үе би өнөөдөр чамд гоё снэк өгнө. За. Йой. Яасан чи уйлаа таам уу? Хали мэйк апын юугаар би чиний нан үлэмсэй чи арчаа тий. Энэ мэйк ап юм ямар их хэрэг болж байна. Халин миний өгшөө.
төлөө байж над нуух муух юм бүр хэдэн жил хөөе. Усны дараа үуч юм бүр хэдэн жил хөөе. Таны эцэн чи өөрийнхөө нүрийг угаах дургүй хүн яаж чиний нүрийг угаах вэ? Тэрний яаж бодсон? За өнхрөөш ямар ч байсан усанд орох яснаа кин хөчлөө. Өнхрөөш усанд оролох талаар бараг 7 хоног бодож авсан. Тэгээ өнөөдөр ашгүй юм хийчлээ. За одоо энэ хуучин үлгийг угаахын тулд нөгөө санийх нь усанд оруулсан төмпөн тэмдэг гэдэг. За тэгж аа та нартай хөм тавар эхлүүлнэ. За ингээд та бүхмнийгаа одоо гэрээ танилцуулъя. Хоёр та. Тэгтээ энэ удаа арай өө тавилгаа шинээр хийгдсэн байгаа. За үүднээсээ эхэлж танилцуулъя гэж бол бодлоо. За үүдний ийм шкаф хийсэн. За өмнөх гэрийн танилцуулга дээр энд нэг ийм ил шкаф байсан штэ. Нөө ил ингээд күрч мүрч харагдаад, ил ингээд юмнууд ахаар маш навширсан харагдчихсэн. Тэгээд аль олох юмаа ингээд ил биш ингээд далд хийхийг энэ удаа илүү зарьсан байгаа. За тэгээд яг энэ харагдж байгаачлан энэ үүдний шкаф эндээ ингээд суугаад готлон өмсөх юм сандалтай жижиг зайг яаж юм минимал ашиглах уу гэдэг дээр бол маш их хичээсэн. За тэгээд энэ болгоом маань ингээд нөгөө дарангууд ингээ онгоогоо дотроо ингээ күрчг күрч хийн. Энэ ерөөсөө ашиглаагүй одоо юу гэж бол байхгүй. Энд бол ингээ малгай толгоогоо хийн. Толгоогоо хийн. За тэгээд энэ муу айдл бас ингээ күрч хийн. Ерөөсөө бүх юмыг ашигласан. За энэ бас ингээ онгоо. Ингээд онгой энэ манай тавгны чихэр байна. Уудмын готлнууд байна. Одоо уудамд багцсан. За одоо ийшээ явъя. Шинээр хийсэн зөөлөө. За коридорт манал энэ миний өмнө нь ажлын ширээ байсан. Марг мейкапны ширээ ч юм уу те. Коридорт бол бас ер нь цааштай бол аль аль хог навш цуглуулахгүй байхаа хичээн энэ ширээг бол ингээд зарах гад энэ төр тавьсан байгаа. За энэ бол контент бүтээдэг хүний бага зэмсгүүд байна. За дараагийн нэг бүтээн байгуулалт маань бол хүүхдийн өрөө байсан. Тэгээ ерөнхийдөө гэрээ бол бас зэгцлээгүй байгаа. Арай жоохон бодит байлгах гээд. За ингээ харагдаж байгаачлан хүүгээ маань өрөө ингээд бүрэн ингээд тавилга хийгцэн. Одоо энэ дээр гэрлнүүд тот байгаа. Гэрлийн бол манай аа өөрөө бол цахилгаанч хүн. Тэгээд өвөө нь энэ гэрлийг хийж өгнө гэж жил дамналаа. Тэгээ энэ үдсэж байгаа бол аа ваа энэ ирээдүйн зээ хүүгийн ха өрөөний гэрлийг хийж өгөөч. Загасчны мөр усгүй ихчээр одоо ингээд өвөөгөө хүлээгээд манай хүү арга жил ингээд гэрлгүү үнджээ. За ингээд хүүхдийн өрөө эндээ ингээд орын аваад матрасын тавиад энд ингээд тоглох зай гэх мэтчлэн ингээд тохижулсан байгаа. За уг нь бол би хүүдээ нөгөө зурагт яг энэ хэсэгт тавиад энэ PlayStation-ыг ингээд тавихыг зориулт юм нүх хийсэн. Тэгээд зурагтан дээр нөгөө PlayStation-ыг тоглоод энэ дээрээ сууж аваад хөвтж аваад ч юм уу. PlayStation-ы тоглох юм зориулттай. Гэтэ одоогор би энийг бол тохижуулаагүй байгаа. Тохижуулах төвшнээс хангалттай хүү манаас ингээд сэтгэл төрөхгүй байгаа учраас өөрт нь хэлсэн. Чи ингээд хангалттай гоё. Миний сэтгэл төрснээ дараа би энд чи ингээд зурд мурд авч тавина гэд. Тэгэхгүй болохоор юу ч хийж бүтээхгүй юм залах уу ингээд ялхаг бахт нь нэмээл ингээд юм худалдаж авч игэл тохижуулаад ахаар хүүхэд нөгөө өөрөө ямарч хөдөлмөрлөхгүй ингээд ээж аав нь үргэлж юмар ингээд дүүрэн байлгаад ахаар энэ бол айгуу буруу юм байна гэдгийг бол би ойлгосон. За тэгээд манай ер нь энэ тавилгауд бол дандаа ингээд дараад онгойно. Хүүгийн маань энэ бол ингээд өрөөний шургуулга энэ бүгд юм гоё дардгаар хийсэн байгаа. Ингээд харахад гадна талтай ил бариулгүй. За хувцсны шүүгээ. За энэ бол ингээд тоглоомынхын сүвнэр бас ингээд бүгд онгойно дарангууд. Хичээлийн ширээ ингээд гэрэл явуулчаар ер нь тухтай мэлээ. За энэ хатагчийг алгасчаарэ. Би энэ дээр өглөө угаасаа хувцас өвчсөн байна. За тэгээд төгөлдөр хуур, газрын зураг гэдэг юм ингээд хүүхэн маань өрөө байна. Энэ цагаан сандлыг бол асекиагийн ширээтэй зарах юм. За одоо энэ өрөө маань бол ерөнхийдөө гэрлийг хийчихвэл ингээд болчихно. За цэлмгийн өрөөнд бол би бас энэ тавилгаудыг хийлгэхэд бас хамгийн өндөр зардалтай хийсэн тавилга бол энэ цэлмгийн өрөө байгаа. За дараа нь би ингээд тооцоогоо харж байгаа та нарт бас үнийг танилцуулж болно. За энэ ингээд хүүгийн маань өрөө. Би бас өөрөө хүүгийнхаа өрөөг гоё тохижуулахгүй бол нэг л юм сэтгэл ингээд орхицсан мэдрэмж өгөөд байсан. Яагаад тэр хоёр дүүтэй болцсон хүү маань ингээд том хүү маань
дүүнер лөө нэг бүх анхаарал яваад тахаар хүмүүс маань ингээд нэг энд өрөө навширсан нэг юм харанхуу гэрэл ийгээгүү байгаад исэн. Тэгээ энэ дээр бол санаа зовж исэн учраас тавилга хийх хамгийн их анхаарсан нь бол манай саний хүүгийн өрөө байгаа. За тэгтээ бас арай дуусаагүй байгаа. За одоо бүгдээрээ энэ коридороо буцаж яваад том өрөөтэй танилцъя. За ингээд энэ бол манай галтгоо. Өмнө нь бас хүмүүс танилцуулсан галтгоо маань л яг хивээрээ байгаа. Бүх юм хивээрээ. Бас л ингээд ил юм байхгүй байхыг бол зорьсон. Гэхдээ яг бодит байдал бол ингээд ил 80 юм ингээд бүжгэнжийдэг. Тэгээд энэ маань бол хивээрээ байгаа. За тэгээд өмнө нь бас нөгөө гэрийн танилцуулга үзээгүй хүмүүс ахм бол манай хөрөгчөө бол ингээд тавилганд суурилсан байдлаар ингээд хийсэн байгаа. Тэгээд хүмүүс бол ингээд хөрөгч хаа нэ гээд ингээд зарим хүмүүс ингээд гайхаад идэг. Тэгээд манай тавилганы онцлог бол ингээд хархан шүүгээ юм шиг. Гэхдээ эндээ бол хөрөгчөө хийсэн байгаа. Энэ маань бол ингээд тэр чигтээ хөлдөөч байгаа. За энэ бол манай стенк дээр үеийнхаар бол сервант гэж хүмүүс хэлдэг байсан шүү дээ. Мэблийн серванттэй байсан. За яг тэрэн шиг эндээ бид нэр ийм стенк хийлгэсэн нэг. Өнгө нь ийм ер нь нейтрал өнгө оботоогоо ойролцоо өнгө байгаа. Тэгэхээр бас айхтар нэг ийм ирэмэр харагдахгүй байгаа. За энд бол хуучин би ингээ ширээ тавиад энэ дээр баахан юм ингээ оволцсон байсан. Тэгээд ширээгээ холдуулаад тэнд зарах гад коридор тавьсан мэс энд ингээд гол зориглох юм а хийсэн. Тэгээ хүмүүсний хөшөө дурсглаа тавьдаг штэ шагнал магнала. Тэгээ манад бол ганц шагналаагаан манай нөхрийн сагсны лигээс авсан. Seattle Mongolia 2019 MVP болсон юм бэ. Тэмүүжин. За Тэмүүжингийн ганц шагнал байна. Бус нь бол ерөнхийдөө ингээд миний ингээ йогийн хөшөө амар зөв харагдчихсан. Албаар ингэж тавьсан. За тэгээд энэ гурван ийм судал энд үрсэн байгаа. Тэгээд энэ маань бол удахгүй та бүхэнтэй танилцуулна. Өөрийнхөө бяцлаглыг танилцуулна. За тэгээд багш маань бол ийм гурван судал гаргасан. Галын судал, илбрэлт ихийн судал. За илбрэлт ихийн 5 эрдний судал. За тэгээд энэ маань бол адилхан байгаа. Тэгээд энэ эрдэнэт галын содор гэдэг юм содор гаргасан байдаг. Тэгээд энэ маань бол дотроо ингээд нэг хуудсанда монгол ичгээр, нэг хуудсанда одоо орчин цагийн кирилл бичгээр ингээд бичсэн. За энэ ингээд жишээ нь содор дотор энэ бичигдсэн бүх зүйл бол ингээд дээрээс энэ өвөг дээд зудмаас дээд одоо сүнсний багшаас бууж ирсэн тэр ерөөл содор ингээд энд бичигдсэн юм гой үн цэнтэй содор байгаа. За тэгээд энэ гурван содраа бол маш их дээдэлдэг. Эндээ олно гэж тавьсан байгаа. За тэгээд ерөнхийдөө Агнестин гэгээ би бас нэг хэсэг уншдаг байсан. Тэгээд ингээд ботор нь авч ирсэн ингээд тавьсан байна. Ингээд стенкэн дээр бол энэ манай Темкагийн шагнал ёо Тэмүүжин альбаар энийг ингээд өрсөн юм шиг. За манай нөхөр бол ингээд олон улсад eBay дээр ингээд пуц, сникер янз бүрийн юмнууд зардаг. Маш олон жил ингээд топ стар гэдэг юм цол eBay гэдэг юм одоо юу гэж хэлэх юм даа онлайн аппликейшн те та бош гэхгүй юу. Америкийн eBay гэдэг худалдааны сайтыг мэдгүй юм байхгүй бах. За энэ дээр бол маш олон жил худалдаа эрхэлж байгаа залуу. Тэгээд нөхөрт манаас шуудангарын топ стар гэдэг. Одоо бидний хана силвер батн юм да. За би гой тайлбарлаж чадахгүй юм аагүй. Ийм бас шагнал ирсэн. Энийг ингээ харахаар бол яг шагнал биш юм шиг харагдчихаас. Гэхдээ энэ бол бас их үн цэнтэй байх. За тэгээ мөн адил энэ болгон ингээд дарагдаад онгоно. За дотор нь юу юу байгаа танилцуулъя авчи. Тэгэхгүй ингээ ерөнхийд нь бас хэлвэл. За ер нь бол энд юу цэгцлээгүй аа шүү дээ. Яг боддороо ингээ байж гэн. За амин тас. Ер нь бол ингээ зөндөө олон би бол авсан байдгийн. Гэхдээ үнэхээр хэргэлж бол амжихгүй байгаа. За амин тасаа өрсөн байна. Тэгээ энэ бол бичиг баримт. Тэгээд тэр доор синс гэдэг. Ингээ эндээ бол ер нь аванда гоё юмнуудаа зэгцэлж байна. За тэгээ энд бол ингээ шургуулганууд байна. Нэг ийм стенктэй болсон байгаа. Энд бол ийм жижиг жижиг ийм салфетагнууд сургуул цэцэрлэгтэй авч явах. Зариулаад ингээ хийсэн байна. Энэ маань үе шинэ агаа учраас ихэнх нь хаосан байна. За манад эн тэнд айгүйх ариг таарч харагдана. Яагаад тэгэхээр Темкот хоёр өөртөө нэг алкоголны хэрэглээ багтаа учраас нөгөө бэлгээр ирсэн юм байна.
За энд бол ингээд дам миний тэмдэглэлийн дэвтэр тэгээд хитэн аксессуарны савууд. За энд бол oh my god ёо энийг харахаар миний зүрх өвдөд идэв чишээ. За ингээд жолооны ном маань байна. Жолоогоо ол төгсөөг одоо хэрэг жилт аман жийн. Тэгээд нэг өдөр төгсөх байхаа л гэж бодож байна. За ингээд эндээ юм шүү гэдэг. Тэгээд энэ маань бас дараад сонгоо. Цан цан. За юмнууд бол энэ цэгцэлж амжаагүй нэг юмрхүү байна. За энэ бол ингээд үнэртэй ус харагдчихэ. Маа тэмүүжин бол амар юм үнэртэй усны хоббитэй. Би ер нь бол үнэртэй ус интернет цацдаггүй мэддэггүй байсан. Тэгээд тэмүүжин бол маш гоё үнэртэй залуу анх надтай уулзчихсан. Тэгээд тэр үнэр нь бол яг энэ цинхэр поло усны үнэр эсэн. Нэг тийм хүнд биш. Нэг тийм пюр мэдрэмж. Тэгээд би бол нэг үнэрэнд маш туртай учраас ер нь тэмүүжин анх сонгосон шалтгаан болохоос үнэр эсэн. Тэгээд маань хүрт ийм үнцэн гурван үнэртэй ус байна. Тэгээд энэ гурав энэ дээр хөөрхөн өрчжээ өөрөө. За ийм сайхан үнэртэй ус байна. Хүмүүсээс нэг их намаа харж аваад би жоохон ийм эр хүн шиг байгааз. Манай нөхөр жоохон эмгтэй хүн шиг байгааз. За ингээд энэ стенг бол шинээр хийгдсэн байгаа. Та бүхэн маань ерөнхийдөө харж байгаачлан босоо зөвлөл яг хэвээрээ байгаа. А нэмэлтээр бол энд хоолны ширээ би 14 саяар авсан гэдэг нөхө. Гайхуулаад байсан хоолны ширээ маань байхгүй болсон байгаа та бүхэн харж байгаа. А хүүхдээ илүү мөлхүүлэх байдлаар хоолны хаа ширээг бол эндээс авсан. А энэ бол ингээд юм гоё цулгуу буудангаа холдуулаад энэ гоё зайнд илүү мөлхүүлэе гэж бол хүүгэн бодсон байгаа. За тэгээ манай баг хүүгийн маань эд зэмсэг бол одоо ингээд энүүгээр байж байгаа сандал. Энэ бол зогсдог юм. Энэ бол ингээд хүрдэг хөлд оруулагч дугуй ингээд тоглоомнууд ингээд байна. Тэгээ би өглөөхөө энийг харж исэн. Цэлмэг байна, уудан байна, аль нь ч юм олон юм хэрэглээгүй. Тэгээ манай гэрийн хамгийн олон юм хэрэглэдэг залуу бол манай баг хүү. За энд явж гин. Энэ бас нэг хөлд оруулдаг машин нэ. За нэшэр миний хөө. За одоо унтлагынхаа ураг танилцуулъя. Мастер унтлагынхаа ураг танилцуулъя. Нааш их юм уу? Хих юм уу чи? Их юм уу? Хих юм уу чи? Ээжээгээ бол стандгүй штэ миний үрчээ. За. За ингэгээд манай унтлагын ураг. А энэ дээр шинээр бүтээн босгол тейсэн зүйл бол шкаф. Та бүхэн санаж байгаа бол өмнөх дугаар дээр хувцсны өрөө хийцэн байсан. Энэ өрөөгөө хоёр хуваагаад. А тэгээд тэр шкаф маань нөгөө хааллахгүй бүх юм нь ийлээсэн штэ. Тэнгүүт айгүй ингээд бүр үнэхээр хог навшиндаа дарагцсан харагдчихсан. Тэгээд би түрүүн хэлсэнчлэн айл олох бүх юмаа ингээд даалт чихэл нуу бодсон. Тэгээд яг бодсончлан энэ нейтрал өнгөөр ийм шкаф хийлгэсэн байна. За тэгээ шкаф маань бол энэ бол ингээд манай тэмүүжингийн хэсэг. Агаа маань бол маш минимал. Тэгээ цэгцтэй хүн байгаа. Ямар азар бурхан надад ийм цэвэрч нөхөр заяас юм бүүмэд. За харин би бол өөрөө маш максималист хүн байгаа. Итрийг ер нь яванда эвхэж ангилна. За энэ бол ингээд хизээч өмсгөн тодорхойгоо эмжээсэн үнднүүд. Энэ бол нэг юм ноосон, энэ бол нэг гэрийн хувцнууд байна. За энд бол миний ас аваад өмсөөгөө маш олон цов юмнууд байна. За ингээд энэ шургуулгаар бол оймс төрсийг нөгөө нэг удаагийн биш жижиг хэрэглэлүүд байгаа. Ингээд доторхон цохон бай. Үй яа ямар эм нэ битэт энэ болио. За энэ бол ингээд миний хэсэг байна. Тэр цохон байгуулалтынаас харуул явчихээ. За энэ бол бас миний хэсэг байна. Би хилэнчлэн би бол маш максималист хүн байна. Тэгээд ингээ харахаар хизээч өмсгөн тодорхойгоо юмнууд бол зөндөө их бий. Хөөе. За миний үгийн ханаад идэж байгаа шүү. Ой. Энэ бол нэг сул цэр. За тэгээд ашкаан тодорхой бол үнэхээр янзалж бол амжихгүй байгаа. За oh my god би нэг цаг цэгцэлдэг байж үү арай арай. За энэ бол ингээд миний булан. Би өөрийн гэсэн эмгтэй хүн нүүр бодох юм юутай болсон. Гоо сайхны ширээтэй болсон байгаа. Тэгээд бас энийга янзлаагүй байна. Тэгээ ерөнхийдөө хамгийн гоё юм нь бол ингээд энэ толин ингээд хасдаг.
байгаа. Нэм хасдаг тол хийсэн. За тэгээд эндээ бол нэг юм гоо сайхны сандал авч хийн гэд бол бодсон байгаа. Тэгээд одоохондоо сандалгүй байна. А одоо ингээд будаг юмаа зэгцлээд ер нь миний төлөвлөгөө зорилго маань бол энд гоо сайхныхаа булан зэгцлээд өдөр тутмынхаа нүүр бодлыг хийх зорилготой байгаа. За. За энэ бол ингээд манай агаар шүүгч. Тэгээд энэ босд хэсгийг бол бүгдийг ингээд онгойлсон байгаа. За та бүхэн харж байгаачлаа энэ маань ийм том өрөө байсан байна. Тэгээ үүнийг Тэмүүжин бит хоёроос нилийн жижиглээ хуваалт хийгээд хувцсны өрөө үсгэсэн. За эндээс нэг өөрчлөсөн юм нь бол өмнөх дугаар дээрээ сайлт харуулсан ор байхгүй болсон байгаа. Ороо задлаад хураацсан. Наши ороо задлаад хураацсан байгаа. Тэгээд ороо задлж хураагаад хоёр юм матраса нийлүүлээ тавьсан байгаа. За энэ бол их учиртай. Би энэ өмнөх хамгийн ихний дугаар дээр хэлсэн. Ер нь юм дараалсан хоёр хүүхэдтэй за бусад гэр бүлийг мэдэхгүй байна. А Тэмүүжин бит хоёрын хувьд бол ингээд нэг нэгээр нь хүүхдэд хариуцаад би мэдээж хөөл учраас бага хүүхдэд ингээд хариуцаад нэг нэгээр нь хариуцаад тус тустай өрөөнд тус тустай орон дээр юу унтдаг болоод нэг жил болж ийн баг. За тэгээд энэ хугацаанд яагаад тустай унтдаг гэсэн гэхээр хүүхдүүдийн хооронд нь салгаж бага хүүхэд ингээд шүн аягүй олон сэрхэ том хүүгээс сэрэхгүй тул гэх юм. А ингээд жилийн хугацаанд бит хоёр ингээд өмнөх байсан хасын харилцааг бодвол бит хоёрын харилцаа жоохон юм хүндий гэх юм уу? За хүндий гэхээр бас арай буруу. Би бинээсээ жоохон бишүүрхдэг болсон байсан. Тэгээд бит хоёр сайхан ярилцаад юуж болж ийсэн ер нь хамт унтчихъя гэж шийдээд хоёр матраса ороо хураад ингээд би нийлүүлээ тавьсан байгаа. Тэгээд энэ бол Тэмүүжин ирээд бас энийг хараад Тэмүүжин байрхны гинтийн бэлэг гэж хилж байна. За тэгээд яванда энэ өргөн матрасн дээр бол хоёр хүүгээ аваад бит хоёр юу хамт унтдаг болъё гэсэн юм зарлагтай байгаа. За ийм байна. Ингээд энд бол бас 0 байгаа та нар харсан. 0-ийн хаалгыг бол засаж амжаагүй байна. За хийлгсэн газрыг бас хүмүүс их асууха скини гэдэг юм. Скини workshop гэдэг юм хувь компани байгаа. Тэгээ манай үйлдэл мөнхтул маань энэ компани маш олон жил дизайнер хийж байгаа. Тэгээд ихч хүний хувьд бол дүүтэй үнэхээр бааварласан. Энэ бүх дизайн юмнуудыг манай туул маань зурж манай гэрт ингээд цохоод гаргасан. За би үнэндээ бол зүгээр нэг удаа л хийсэн. Тэгээл туул маань өөрөө ирж энэ бүх хэмжээ загваруудыг гаргасан. Тэгээ энэ ташрамт скини workshop-ийн хамт олонд мөн үйлдэл мөнх тоолда баярлаа. Та бүхэн хайртай шүү гэж хэлмээр байна. За эдний хар үйлчлүүлээд Тэмүүжин бит хоёр ирмэг хуулга та нар сайн харсан бол хийц маш гоё юм заводны байгааг харсан баг. Тэгэхээр зарим газрууд ингээд халтуурдаа деталь юмнууд дээр чон бохор хийчдэг. Тэгээ эдний хол маш цэвэрхэн эргэтэй үртлэг тавилгаан ингээд цэвэрлэлцэн ирдим байна лээ. Тэгээ надад бол маш их таалагдсан. За ингээд өнөөдрийн маань гэрийн танилцуулах таамт хэсэнд баярлаа. Одоо хүүгээ өдрийнх нь хоолыг идүүлээд өнөөдөр ер нь саяны үзүүлсэн юмнуудаа зэгцлээд дуусна. За хүүгээ унтуулчаад би та бүхэндээ 7 хүртний талаар өнөөдөр мэлмийн үрдний талаар нэлээ ярих юм ихтэй байгаа. За энэ бол мэлмийн үрд байгаа. Тэгээд яалтчгүй энэ бол бяцлагал. Яг хаанаас нь эхэлж ярихаа мэдэхгүй байна. Би өөрөө яг энэ мэлмийн хүртний ичээдийг маш их мэдэрч исэн. За энэ бол ажна хүрд байгаа. 3 дугаар нь third eye гэд. Хүүтэйгээ би ч одоо дан эрэгтэй хүмүүсийн дунд амьдардаг хүн шүү дээ. Тэгээд хүүтэйгээ хамт Marvel-ийн нэг шинэ гарсан цувралыг үзчихсэн чинь тэн дээр нөгөө Doctor Strange лөө нөгөө шийдтэн ингээд нөгөө 3 дахь нүдмүүд ингээд харуулсан байсан л та. Тэгээд би бас тэр сценыг харахаас өмнө Marvel-ыг зүгээр л нэг юм утга учиргүй зохиомол юм гэж боддог байсан. Тэгээд тэрийг хараад бас их гоё санагдсан. За юу гэж хэлэх гээд байна гэвэл та 3 нүдтэй
Өөрийгөө одоо хүртэл хоёр нүдтэй гэж бодож ирсэн бол та маш том андуурсан байна. Таны гурав дахь нүд бүр маш хүчтэй учраас хаалттай байдаг. Энэ бол яг духны голд, хөмсгний голд, үүнээс бага зэрэг 2 см дээшээ яг энэ цох хэсэгт оршин. За энэ ингээд мэлний хурд маань өөрөө таны бодлын хүч хэсэг. Орчин цагт маш их ингээд та юу бодно, тэр тань амьдралд тань биелнэ гэж бол ер нь бол янз бүрийн шашинч тэр за зарим нэг одоо кино номон дээр их бичсэн байгаа. Тэгэхээр энэ бол бас йогтой ингээд мөргөлдөж байгаа. Юу нэг бүхэл зүйл явж явж нэг л зүйл дээр бүх зүйл уулзчихлаа юм л та. Тэгэхээр энэ мэлмийн хурд маань өөрөө таны бодлын хүч гэж ойлгож болно. Та бодлыг мэдээж тархинда бодно. А үүнийг та мэлмийн хурд чинь итэхтэй бол таны бодсон бодол маш хурдан биелэлээ олно. За би өөрийг өөрийнхөө амьдрал дээр ярья. Маш олон мянган шавтай болохыг би мөрөөддөг байсан. Тэгээд йогийнхаа дараа нүдэ ханаад мантраг уншихдаа яг мэлмийн хурдэндээ ингээд маш олон мянган шав бүр ингээд тоолж баршгүй ингээд олон мянган шав миний өмнө сууж ийн гэж би дандаа төсөөлдөг байсан. За яг энэ хүсэл маань бол биелсэн. Бүр биелэхдээ бүр хэд дахин давуулан биелсэн. Мөн дээрэс нь шавиас гадна ер нөхрөө үр хүүхдээ бас би ингээ мэлмийн хурдэндээ төсөөлж хардаг төсөөлж хүсдэг байсан. Тэгээд яг одоо ингээд өөрийгөө бодоод үзсэн чи яг мэлмийн хурдэнд бясалгаж бодсон бүх зүйл миний амьдралд биелсэн. Тэгээд яг одоо энэ бичлэгийг хийж байгаа одоо дүүдээч гэсэн ер нь олон ажилчид та бүгдэнд нь хэлдэг та нар мэлмийн хурдны бясалгал хий. Амьдрал чинь маш хүчтэй, хүсэл мөрөөдөл чинь биелнэ. Тэгээ энэ шинэ оны энэхүү ангитаас маш гоё бясалгал дээрэс нь бодлын хүч манифест хийх хүсэл мөрөөдлөө хурдан биелүүлэх зүйлийг бол илүү орж байгаа. За энэ хурд бол ерөөсө гэрлэн махбодтой. Та яг мэлмийн хурдны бясалгал хийж байгаа үед маш хурц юм гэрлэн том тал олж хардаг ихэнхтэй. За өнгөний хувьд бол нийл ягаан өнгөтэй. Энэ бол бумбын ирэн. Та ажиллаж байгаа бол өмнө нь одоо 100 өмнө нь амьдарч исэн хүмүүсийн амьдралын хим маяг ертөнц шал өөр байсан. Яг одоо энэ виртуал одоо 3 хэмжээс те ингээд бүх юм өөрчлөгдсөн байна. Тэгэд энэ бол бумбын ирэн саяхнаас эхэлсэн. Тийм учраас энэ бол хамгийн хүчтэй бясалгал хийж өөрийнхөө энергийг үргэлж цэвэрлдэг. Бясалгал йогаар хичээлдэг. Ийм хүмүүс бол яг энэ ирэн зонд бол эрүүл урт наслна. Амжилттай амьдрна гэсэн үг. За тэгэд мэлмийн хурдны бясалгалыг яаж хийх юм бэ? Тэ? Маш амархан. Бид хялар хардаг штэ одоо за би ингээд нүдээ нээлттэй ингээ харах юм бол ингээд хэлэр харна гэсэн үг. Өөрөөр хэлбэл нүднийхээ хоёр хар одоо харцыг цүцгийг хөмсгний гол дээр яг энэ цох хэсэг рүү ингээд татна гэсэн үг. За би яагаад сая танарт ингэж харуулж байна гэхээр яг энэ ингээд хэлэр харж байгаа энэ үйлдэлийг та одоо нүдээ анжаад хийн гэсэн үг баггүй. Би өмнө нь рил дээрээ ярьж исэн мэлмийн үрдний бясалгал тэгээ хүмүүс нэ харцыг хөмсгний голд цох хэсэг рүү татагшин сорно гэсэн чинь хүмүүс ойлгохгүйсэн. Тийм учраас ингэж харуулъя. Ингээд нүдээ ансын хөвөр ингээд татагшин сорно. За яг мэлмийн хурдээ зүв олсон бол таны харц яг ингээд сорогдоод энд тогтдөг. Гэхдээ нэг л дүрмтэй хитэг бити хичээ. Хитэг чичэрч хичээх нь эсэргүүцэх урвалыг таны бие үзүүлж идэг. Би энерг. Тэгэхээр хит их хичээхгүйгээр ер нь ингээд зугуухан оролдоод үз. Яг ингээд та удахгүй олдог болно. Тэр үед ингээд харц чинь соронцлогдоод эндээ тогтдөг. За ингээд мэдээж нүд анаастай байгаа. Анх би энэ мэлмийн үрдний бясалгалыг хийж хахад маш их юм харанхуй нүх хардаг байсан. Яг тэр нүх рүү юм унжаага зүйлийг би маш хардаг байсан. Тэр үед ариун заяа тэр үед миний амьдрал үнэхээр бүр ингээд яг харанхуй нүхний гүнд байгаа юм шиг байсан. Сэтгэл зэн хувьд ч гэсэн. За, яг энэ бясалгалыг санахгүй байна. Гэтэл нэг үсрээл сар л яг ингээд тууштай хийсэн. Тэгэхэд энэ харанхуй нүх маань нэг өдөр ингээд гинт ингээд эндээс ингээд гэрэл харж эхэлсэн.
Яг тэр үед миний мэлмийн хүрт нэгцсэн баггүй. Энэ бол ерөөсөө одоо хитийн ийм хараа гэх юм уу? Ирээдүйн ийм хараа зүн бэлэг гэж ойлгож болно. За, ингээд та бүхэн маань яг энэ мэлмийн хүртний бэлслэлийг зүгээр 5 минут хийхэд ингээд шүнжэнгөө унтаж амарсан юм шиг таны тарих амардаг. За, дээрэс нь толгоо өвдөх, сайн унтаж амраагүй удаас ингээд мэлмийн хүртний бэлслэлийг суугаад хийхэд бол ингээд маш гоё мэдрэмжийг таавна. За, нэг зүйл бол би үүнийг анх оюутан байхдаа хийж эхэлжсэн. Автобусанд явж байхдаа би хийдэг байсан. Тэгэхээр яг энэ мэлмийн хүртний бэлслэлийг хаанч хийж болно? Ингээд таны та энд хурц ер нь ихэнх хүмүүс шар зарим нь яг энэ хойноога нийлээгаа гэрэл хардаг. Тэр үед таны мэлмийн үр цэрн энэ цагаас хойш бодлоо хянах хэрэгтэй. Амнаас гарч байгаа үгэ хамаа замбраагүй зүйл гарахгүй болгоомжлох хэрэгтэй. Учир нь юу ярина тэр биелнэ, юу бодно тэр биелнэ. За ингээд 6 дахь өдөр энэ хүрээд өндөрлөж байна. Надтай хамт байгаа та бүхэнд баярлалаа. Маргааш хамгийн финали өдөр 7 дахь өдөр би та бүхэндээ өөрийнхөө бэлслэлийн багшийг танилцуулна. За тэгээ багш маань бол маш өвөрмөц бэлслэл. Энэ бол дэлхийд бараг цор ганц тавтагдшгүй тийм бэлслэлийг хийдэг. Тэгээ үүнийг бол би яг одоо л та бүхэнд альбиасаар маргаашийн хаан дугаар дээр танилцуулна. Зөвхөн одоо Монгол хүмүүст энэ бэлслэл одоо биелэлээ олдог. Тэгээд маш өөрмөц бэлслэл аа. Тэгээд үүнийг бас энэ лайв челленж ихний 7 хоног дуусмагц 2 дахь 7 хоногоос эхлээд оройны 2 дахь 4 өдрийн орой яг миний багш бэлслэлийн багш маань та бүхэнд бэлслэл арах болно. Аа яг энэ бэлслэлийг зүгээр л заавал хичээхгүйгээр зүгээр ингэ сонсоход л хангалттай. Таны бүтэн засал, энергийн засал, таны хувь тавилангийн тэр бүх зангилаа онцроо тайлбарлах болно. За ингээд маргааш миний амьдралын шийдтэн гайхамшигт бэлслэлийн хаан багштай та бүхнийг уулзах болно. Та бүхэн сайхан амраарай. Маргааш уулзцгаая.